За, нэг дөрвөн бараан тусмын адуу яваал. Манай энэ тэр лав адуу биш юм да. Нэг нэрээ зогсож байгаа бах та. 109 рүү нь хэлж нэгэнд нь буян бал гэдэг. Алдсан олдсон малын бүртгэл мэдээллийн лавлах 109. Завхан аймгийн Алдархан сумын Богдын гол багаас 2016 оны 6 сарын 7-ны шөнө Зүүн дан саран дэвсгэртээ нар тамгатай дөрвөн шир цагаан буур лалаг морь алдсан тул олж өгсөн хүнд шагналтай. Удас 99 3 38 86. Дорнод аймгийн Хүлэнбүр сумын 2 дугаар баг шавартаас 2016 оны 6 сарын 21-ний шөнө азраггүй 70 гаруй тооны адуу алдсан. Дотроо зөв гуяндаа сэрээ, буруу гуяндаа 5 хошуу тамгатай, хур дэлтэй 40 гаруй морьд, ижил тамгатай засмал дэлтэй 8 унагтай гүү, зөв гуяндаа цагаан усан сэрээ тамгатай 4 байдас, ижил тамгатай 6 даага, хүрэн хээр цавдраг голдуу адуу алдсан тул сураг гаргаж олж өгсөн хүнд шагналтай. Удас 80 89 42 46. Төв аймгийн Угтаал цайдам сумаас 2016 оны 5 сарын 1-ний үед зүү гуяндаа саран дэвсгэртээ чандман тамгатай саар лазрахтай 28 тооны адуу алдсан. Дотроо бүгд ижил зөв хаа гуй буруу хаандаа амаадаа харсан дан саран тамгатай зөв ташаандаа гэхээ хайчилбартай 2 боргүү, 3 шаргагүү, 2 хулгүү, 5 сарваа, хар морь, олоортой хээр халзан морь, зүү гуяндаа цагаан мингтэй хээр морь, бор үрээ, хүрэн үрээ, зээр дүрээ, зөв ташаандаа хас тамгатай дэлтэй хар гүйтэй, бараан голдуу адуу алдсан тул сураг гаргаж олж өгсөн хүнд шагналтай. Удас 89 тэг 9 10 тэг тэг. Баянзүрх дүүрэг 19 дугаар хорооноос 2016 оны 7 сарын 4-ний шөнө засмал дэлтэй зөв гуяндаа хүрээтэй загсан тамганы дор бүдэг бундан тамгатай хул морь алдсан тул олж өгсөн хүнд шагналтай. Удас 99 60 88 91. Хэнтий аймгийн Цэнхэр мандал сумын хавтгайн эх орчмоос 2016 оны 5 сарын 12-ны үеэр зөв гуяндаа чандман тамгатай ахар дэлтэй хул үрээ, ижил тамгатай хур дэлтэй хээр үрээ, зөв гуяндаа зуузай тамгатай хонгор даага алдсан тул олж өгсөн хүнд шагналтай. Удас 99 81 57 49. Төв аймгийн Мөнгөнморь сумын Хэрлэн гол орчмоос 2016 оны 2 сард хүрээтэй чандман тамгатай хууран сүүлтэй баруун хүзүүндээ бэдэртэй баруун нүд цэхэр улаан хээр халзан үрээ алдсан тул сураг гаргаж олж өгсөн хүнд өндөр шагналтай. Удас 94 тэг 4 43 73. Хэнтий аймгийн Баянхутаг сумаас 2016 оны 5 сарын 15-ны үед саран дэвсгэртээ туухай тамгатай саар лазрахтай 34 тооны адуу алдсан. Дотроо П үсгэн дээр доошоо харсан эс үсгэн өргөө тамгатай саарл үрээ, ижил тамгатай хонгор алаг үрээ, халиун гүү, цагаан халиун үрээ, хүрэн морь, шар хээр морь, саарл даага, хоёр хонгор даага, хүрэн даага, хас тамгатай алаг гүү, халиун гүү, хүрэн морь, хар хээр морь, хүрэн гүү алдсан тул сураг гаргаж олж өгсөн хүнд шагналтай. Удас 88 11 40 97. Төв аймгийн Цээл сумын Хужартаас 2014 оны 8 сарын 20-ны үеэр буруу хаандаа зуузай тамгатай хүрэн азрахтай 6 тооны адуу алдсан. Дотроо ижил тамгатай 2 хүрэн байдас, хул даага, зөв ташаандаа ижил тамгатай хул гүү, хул үрээ алдсан тул сураг гаргаж олж өгсөн хүнд шагналтай. Удас 99 58 80 6. Төв аймгийн Баянцагаан сумын 12 дугаар зөвлөгөөс 2016 оны 1 сарын эхээр саран дэвсгэртээ туухай тамгатай хар үрээ алдсан. Мөн Авдрын уулнаас 2015 оны 11 сарын 6-нд сартай хул шүдлэн үрээ алдсан тул сураг гаргаж олж өгсөн хүнд шагналтай. Удас 99 70 96 тэг 4. Төв аймгийн Баянжаргалан сумын их уулаас 2015 оны 12 сарын 15-нд галтай чандман тамгатай хүрэн гүү, хаа гуяндаа галтай чандман тамгатай хонгор халзан даагтай, ижил тамгатай хонгор халзан гүү, хаа гуяндаа чандман тамгатай хонгор халзан хээр даага, ижил тамгатай хээр шүдлэн байдас алдсан тул сураг гаргаж олж өгсөн хүнд шагналтай. Утас 88 тэг 9 33 44. Төв аймгийн Аргалант сумаас 2015 оны 12 сарын сүүлээр зөв гуяндаа саран хороотой саран дэвсгэртээ зуузай тамгатай хул даага алдсан тул олж өгсөн хүнд өндөр шагналтай. Удас 86 27 83 13. Баянхонгор аймгийн Баян овоо сум 2 дугаар багаас 2016 оны 4 сарын 10-ны үеэр зөв гуяндаа саран тамгатай хас хяргаастай зээр шүдлэн байдас, ижил тамгатай хээр шүдлэн байдас, халтар шүдлэн байдас, хоёр хүрэн гүү, зээрд гүү, цагаан дэлтэй зээрд гүү алдсан тул олж өгсөн хүнд шагналтай. Удас 91 42 72 21. Төв аймгийн Батсүмбэр сумын Бургалдаагаас 2016 оны 7 сарын 5-ны шөнө зүү гуяндаа зуузай тамгатай хээр даага, ижил тамгатай хойд хоёр хөл өсгий цагаан хээр даага алдсан тул олж өгсөн хүнд шагналтай. Удас 99 тэг 6 83 34. Сүхбаатар аймгийн Мөнх хаан сумаас 2016 оны 5 сарын эхээр бүдэг тамгатай цэнхэр мяндсан ногттой дэлтэй хар морь, хоёр гуяндаа саран дэвсгэртээ амаадаа харсан саран тамгатай буруу чих цуулбар эмтэй дэлтэй халтар үрээ алдсан тул олж өгсөн хүнд шагналтай. Удас 98 96 тэг 9 тэг 1. Архангай аймгийн Хайрхан сумын Өгөөмөр багаас 2016 оны 3 сард 5 хошуу тамгатай хөх буурал аллаггүй, ижил тамгатай харгүй, хээр аллаггүй, 6 хүрэн байдас алдсан тул олж өгсөн хүнд шагналтай. Удас 98 95 62 54. Төв аймгийн Мөнгөнморь сумаас 2016 оны 2 сарын 22-ны үеэр саран дэвсгэртэй ГО үсгэн тамгатай хүрэн алаг морь, ижил тамгатай хүрэн халзан морь алдсан тул сураг гаргаж олж өгсөн хүнд шагналтай. Удас 99 16 48 70. Архангай аймгийн Хайрхан сумын Хайрхан багаас 2015 оны 12 сарын 27-нд Зүүгуянда ширээтэй зуузай тамгатай тод хар хээр алаг морь, ижил тамгатай өсгий цагаан хүрэн морь, хүрэнгүй, чойнтон тамгатай хүрэнгүй, саран дэвсгэртэй зуузай тамгатай хээр дааг алдсан тул олж өгсөн хүнд өндөр шагналтай. Удас 98 19 88 33. Төв аймгийн Жаргалант сумаас 2016 оны 6 сарын 13-нд Зүүгуянда сартай чандман тамгатай, ташаандаа өнг тамгатай, засмал дэлтэй хулгүй, загсан тамгатай халтар байдас алдсан тул олж өгсөн хүнд шагналтай. Удас 88 тэг 2 16 89. Төв аймгийн Алтанбулаг сумын 2 дугаар баг Гулзгаан амнаас 2016 оны 4 сарын 20-ны үеэр 99-ийн тоон тамгатай саарал алаг байдас мөн сонгины амралтаас 2014 оны 8 сарын 1-ний шөнө Зүүгуянда хас тамгатай хар үрээ, ижил тамгатай хүрэн үрээ, хоёр суга үүтэй улаан хээр морь алдсан тул олж өгсөн хүнд шагналтай. Удас 99 88 88 тэг 9. Ховд аймгийн Мянгат сумын Гахаат багаас 2016 оны 1 сарын эхээр буруу гуянда дэгрээ тамгатай буруу чиг цуулбар бор морь, ижил ийм тамгатай цагаан морь алдсан тул олж өгсөн хүнд шагналтай. Утас 88 45 84 90. Сонгино хайрхан дүүрэг орбитын Баянголын амнаас 2016 оны 7 сарын 7-ноос 8 шилжих шөнө зүүн гуянда дээшээ харсан 10 тамгатай засмал дэлтэй бор хээр морь алдсан тул олж өгсөн хүнд өндөр шагналтай. Удас 89 89 20 44. Архангай аймгийн Эрдэнэ мандал сумын хөртөөс 2015 оны 11 сарын дундуур бундан тамгатай хүрэн азаргатай 15 тооны адуу алдсан. Дотроо саран дэвсгэртэй дүл тамгатай хүрэн алаг байдас, ижил тамгатай хар алаг эр дааган шүдлэн байдас, ногоон сааралгүй, хонгор байдас, хүрэн хээр байдас алдсан тул олж өгсөн хүнд өндөр шагналтай. Удас 83 13 65 68. Тэрэлжээс 2016 оны 7 сарын 17-наас 18-нд шилжих шөнө тамгагүй цагаан бор морь, хүрэн зээрдморь алдсан тул олж өгсөн хүнд шагналтай. Удас 88 91 12 58. Өвөрхангай аймгийн Тарагт сумаас 2016 оны 7 сарын 13-ны шөнө Зөв гуянда зуузай тамгатай хар азаргатай 5 тооны адуу алдсан. Дотроо бундан тамганы хажууд балархай тамгатай шарга халзангүй, буруу гуянда 8-ын тоо тамгатай зөв гуянда саран тосгууртай Монгол бичгийн Т үсгэн тамгатай ягаан боргүй, зөв гуянда саран тосгууртай буйлан тамгатай дэлтэй халиу үрээ, ижил тамгатай хойд хоёр шир цагаан, дэлтэй цавдар халзан үрээ алдсан тул олж өгсөн хүнд шагналтай. Удас 98 80 11 82. Төв аймгийн Баянцагаан сумаас 2016 оны 3 сарын 20-ны үеэр зөв гуянда буйлан тамгатай хүрэн хээр морь, давхар дөрвөлжин тамгатай саарал алаг морь алдсан тул сураг гаргаж олж өгсөн хүнд шагналтай. Удас 98 32 тэг 6 тэг 7. Хэнтий аймгийн Баянхутаг сумын Заан ширээ уулын орчмоос 2016 оны 6 сарын 5-нд хүрээтэй уйлан тамгатай шарга азаргатай 24 тооны адуу алдсан. Дотроо хоёр алаггүй, хулгүй, цагаан үсэнд ланзан тамгатай хул байдас. Ширээтэй эрдэнэ тамгатай эрлийз хээр байдас алдсан тул сураг гаргаж олж өгсөн хүнд шагналтай. Удас 99 79 52 25. Булган аймгийн Хутаг сумаас 2016 оны 5 сарын 6-наас 7-нд шилжих шөнө баруун чих хойноосоо догол эмтэй хээлтэй хүрэн халтар үнээ, ижил эмтэй эрээн охин шүдлэн алдсан тул олж өгсөн хүнд шагналтай. Удас 98 30 59 60. Хэнтий аймгийн Цэнхэр мандал сумын нугаар багаас 2016 оны 6 сарын 28-ны үеэр баруун чих цуулбар эмтэй цэнхэр будагтай хугархай эвэртэй Алтай үйлдвэрийн хээлтэй бор халтар үнээ алдсан тул олж өгсөн хүнд шагналтай. Удас 88 66 41 90. Баянзүрх дүүрэг 20 дугаар хорооноос 2016 оны 5 сарын 10-ны үеэр зөв чих хайчилсан буруу чих ухам эмтэй эр хар халзан үхэр алдсан тул олж өгсөн хүнд шагналтай. Удас 99 18 88 44. Гачууртын Улиастай амнаас 2016 оны 6 сарын 30-ны үеэр зөв чихэндээ улаан даавуутай хүрэн үнээ шарга охин беруутай алдсан тул олж өгсөн хүнд шагналтай. Удас 88 93 73 98. Алдсан малын зар. Булган аймгийн Дашиншилэн сумаас 2015 оны 10 сарын үеэр саран дэвсгэртэй загсан тамгатай эрлийз хүрэн халзан үрээ олдсон. Малчдын лавлах 109. Партизанаас 2016 оны 7 сарын 19-нд ширээтэй зуузай тамгатай Орос эмээл хазаартай сартай зээрдморь зоосон тамгатай хонгор морь олдсон. Малчдын лавлах 109. Төв аймгийн Угтаал цайдам сумаас 2016 оны 6 сарын 8-ны үеэр зөв гуянда цагаан өсөө алман тамгатай хайрмал хээ үсэгтэй буруу гуянда Монгол бичгэн халанхай тамгатай дэлтэй хонгор азарган үрээ олдсон. Малчдын лавлах 109. За. За хөө өчигдрөөс хойш нэг энд хэдэн мал байгаа л юм хөө. Харин ээ хөө энэ одоо энэ ядуу юм бол да хэдэн танихгүй ядуу байж л байх юм. 196 залахгүй миний хүүхдүүдээ хэнийх нь мал явсан бол да. Нэг нь л одоо ирж яваад байна. Алдсан олдсон малын бүртгэл мэдээллийн лавлах 109.